Миний цагтаа намайг хамгаалан төрийн цагтаа түмний төлөө гэж ярьдаг ч өнөөдөр өргөсөн тангарага умартан. Гэмт хэрэг үлдэж, гэмт хэрэгт холбогдож байгаа цагдаагийн албагч дийгнээ улам бүр өргөцсөөр байгаа нь энэ байгууллагын хууль зүй, ёс төрм, зан төлөвийн дагуулалт нэлээдгүйх газар авсныг илтгэж байгаа юм а. Хэдхэн жилийн өмнө Ахмад Цалтаа цагдаа төрсэн өдрөө тэмдэглэх мөнгөгүй улмаас дээрэм хийсэн ичгэвтэр үйлдэл гарч байсан бол гарцсан дээр явж байсан 12 хүн настай охиныг мөн цагдаа урсгал сөрөн дээрж амь насыг нь хохироосон хэрэг гарсан. Мөн өнгөрсөн намар цагдаагийн албан хаагчид аригтан согтурсан үедээ нэгнийхээ амьд хүрсэн хэрэг гарсан бол оны өмнө хүмүүнд элитийн батальоны алба хаагч залуу цагдаагийн алба хаагчид бүлэглэн зодож амь насыг нь хохироосон. Ингээд дуртай байвал дуусахгүй их нэг өхрийн эвэр дөрөгөл мянган өхрийн эвэр гэдэгчлэн хэдэн ухамсар муутай цагдаагийн алба хаагчдаас болж энэ салбарын нэр хүнд унаж эхэлсэн. Ганцхан гаргасан гэмт хэрэг биш иргэнтэй харилцаж байгаа харьцаагээд олон зүйл дээр цагдаа өчир дутагдалтай ханддаг. Иргэний амрыг ирэм мэндэлж өөрийгөө албан тушаалаа танилцуулж иргэнд үйлчлэх ёстой төрийн цагдаа иргэнтэй тийм сайхан харьцдаггүй хүмүүс мэднэ. Харин өнөөдөр энэхүү асуудлыг салбарын сайдын бас нуусангүй харин энэ онд энэ тал дээр анхаарч ажиллахыг цагдаагийн байгууллага удирдлагууд нийт бие бүрэлдэхүүнд анхаарууллаа. Цагдаагийн байгууллага ажилтнуудын хүмүүстэй харилцах харилцаан дээр бол бид агс гарах чадахгүй байна. Хууль зүйн сайдад ирж байгаа ихэнх гомдол бол иймэрхүү чигийн гомдол байна. Цагдаа бол яг хэргийг шалгаж байна. Энийг бол чадах юм а илрүүлж байна, чадахгүй юм а чадахгүй явж байна. За энэ бол нэг хэрэг. Гэхдээ энэ ажилтнууд чи харилцаа болж өгөхгүй байна гэж. Би та бүхнийг ойлгож байна. Маш их болон одоо шилхэмэн нэг дүрэг дээр л ихэд одоо 30 мянган гомдол ирж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ их олон одоо гомдол иргэдийн хэрүүл маргааны дунд өхөмдох эсвэл одоо төвчээр алдах гэдэг юм уу иймэрхүү одоо зүйл байгаа ч гэсэн анхаарал татсан зарим хүмүүсээр үнэхээр одоо харилцаан дээр эргэлт гарч чадахгүй байна аа. Онц шаардлагагүй газар хүмүүсийг загнадаг уртлаас нь гомдол аргаж байгаа хүмүүсийг би ажиллаа мэдэж чи хоошоо явал юу ч гэдэг хүнтэй харьцах харилцаан дээр одоо эргэлт гаргасан ийм жил болох хэрэгтэй байна. Наад захын цагдаагийн ёс зүйн иргэнтэй харьцснаас л харагддаг. Эрүүлжүүлэх байранд орсон иргэний нүдийг сохолсон цагдаагийн алба хаагчдын хэрэг өнөөдөр шалгагдаж байгаа. Хэдийгээр ажлын ачаалал их хүнд нөхцөл олон мянган хүнд үйлчлдэг гэж үзэж ойлгож болох ч нэг талдаа тангараг өргөсөн алба хаагч нөгөө талдаа цагдаа үйлчлэгээний байгууллага их нэр томьёондоо захирагдаг ёстой мэт санагдана. Наад захын зам дээр автомашинтайгаа явж байгаа иргэний зогсоогоод өөрийнхөө албан тушаалаа хэлж амрыг нэрдэг замын цагдаа цөөхөн байгаагаас өнөөдрийн цагдаагийн албан хаагчдын харилцаа илхэн харагдаж байгаа юм. Өдрийн тойлд уяг мэдээлэлээ.